Өнөөдөр энэ судалгааны ажил гэж юу юм бэ? Судалгааны ажлыг ер нь үйл ажиллагаа талаас нь процесс талаас нь авч та бүхэнд бас танилцуулахыг хичээж байна. За миний хувьд бол за мөн одоо судалгааны асуултыг тодорхойлох тэр арга зүйн чиглэлээр одоо материал бэлтгэсэн юм а. Тэгэхээр ер нь судалгааны ажлыг сайжруулах, тийм ээ, судалгааны чадвархаа бэхжүүлэхийн тулд хувь хүн талаас энэ судалгааны процесс гэдэг үйл ажиллагааг маш сайн ойлгох хэрэгтэй юм аа. Тэгэхээр энэ үйл процессыг ойлгосны дараа бид бол нөгөө сэдвээ сонгох, жинхэнэ судалгаагаа хийх, цаашлаад одоо юу гэдэг инновацыг бий болгох, эдэмшлийн өгүүлэлээ хэвлүүлэх гэдэг энэ бүхэл үйл ажиллагаа дэс дараатаа эмх чигцтэй одоо болж ирдэг юм аа гэсэн. Тэгэхээр өнөөдөр ярих зүйл бол энэ overview of research process гэдэг энэ сэдвийг ярья. За тэгэхээр та бүхэн магадгүй энэ хэд энгийн санагдаж магадгүй, манай эрдэмтэн багш нар аль хэдийн бас судалгаа шинжилгээний туршлагатай багш нар байгаа. За мөн одоо залуу ба туршлагагүй залуу багш нар ч байгаа бах. Тийм болохоор та бүхэн бас авч гээхийн ухаанаар бол бас хандаарай гэж хүсье. Тэгэхээр ер нь шинжилх ухааны судалгааг энэ процесс үйл ажиллагаа талаас нь аваад үзвэл энэ бол юм давтагддаг процесс юм. Дахин дахин давтагдаж байдаг. Тийм ээ. Тухайн судалгааны ажлын тодорхой үе шатны хүртэл дахин давтагддаг. Судалгааны ажил өөрөө цааш цааш та давтагдаж байдаг ийм процесс юм аа. Тэгэхээр research гэдэг үгээ аваад үзчихсэн тийм ээ. Дахин давтагдах, нэн хайж илрүүлэх буюу тийм ээ. Дахин дахин хайж илрүүлэх гэсэн утгыг бас агуулж байгааг та бүхэн ойлгож байгаа хаа. За тэгэхээр нэгэнт судалгааны ажил гэдэг нь өөрөө процессын үйл ажиллагаа юм бол энэ ямар дараа дис дараатаа явах юм бэ? Ямар системтэйгээр явах юм бэ гэдэг ийм асуулт гарч ирдэг тийм ээ. Тэгэхээр маш энэ талар маш олон тооны одоо эрдэмтдийн өгүүлэл, зөвлөмж, ном, санал санаачлал бол байдаг да. Тэгэхээр хамгийн ихний байдлаар инженеэр дүрслэх юм бол судалгааны процесс маань эхлээд шин санаа гарах. За тэр шин санаатай сэдвтэй холбоотой судлагдсан байдлыг судлах. За түүнийг онлайн үндсэлтэй холбох, практиктаа холбох тийм ээ. За ингээд судалгаа хийх төлөвлөгөөгөө гаргах, датагаа цуглуулах, тухайн датаг бол одоо анализ хийх, дүн шинжилгээ хийх. За ингээд тавигдсан судалгааны асуултанд хариулах, өмнөх судалгааны ажлуудтай харьцуулах, ингээд дүгнэлт гэх мэтлэр иймэрхүү байдлаар ерөнхийд нь бол дүрсэлдэг байгаа тийм ээ. За энэ бол ерөнхийдөө За энэ бол ерөнхийдөө ямар ч төрлийн судалгааны ажилд бол таарахаар иймэрхүү схем хэлбрээр зурагдаж байгаа. За микрофоно хаагараа бошнораа. А үүний дараа энийг одоо манай шинжилгээ ухааны технологийн их сургуулийн одоо ерөнхийдөө хийдэг судалгааны ажлын хүрээнд буюу тоон одоо quantitative судалгаа руу одоо чиглүүлээд харах юм бол мөн ялгаагүй судалгааны асуултаа тодорхойлох судлагдсан байдлын судалгаагаа одоо хийх тийм ээ. За эндээс төвөрлөлт буюу sample хийх, хинээс одоо судалгаа авах юм яах юм тийм ээ. За ямар хувьсагч параметруудыг хэмжих үү гэдгээ тодорхойлох, дата цуглуулах, боловсруулах. За ингээд цаашаа судалгааны бичвэр зүү рүүгээ орох гэх мэт, түгээн дэлгэрүүлэх гэх мэт ийм байдлаар зурагддаг юм л да. За үүнийг бол судлаач болгон энэрхүү судалгааны процессыг өөр өөрийнхөөрөө олон янзаар бол зурж болдог байна. А гэхдээ энэ дундаас би та бүхэнд юу хэлэх гээд байна вэ гэхэлэр энэ бол тухайн хүний өөрийнх нь ментал модель буюу хувь хүнийхээ одоо онцлогоор ингэж хийж байгаа процесс юм аа. А гэтэл цаашдаа аваад үзэх юм бол судалгааны процессыг маш оновчтойгоор ингэж загварчилсан одоо байдаг бахан. За тэгэхээр судалгааны процессыг нийт 3 түвшинд ангилж үзээд байгаа маа. Тэгэхээр эхнийх нь бол нэгдүгээр үе шат буюу энэ observation. За орчуулбал тийм ээ ажиглалт шинжилгээ гэдэг энэ хэсэг байхна. За хоёр дахь хэсэг бол энэ rationalization гэдэг хэсэг буюу зохион байгуулалт design хэсэг байна. За энэ бол одоо төлөвлөдөг хэсэг гэж ойлгож болно тийм ээ. За мөн validation буюу тухайн одоо судалгааг батлан харуулах, үр дүн дэлгэн харуулах ийм яг цэвэр судалгаа хийдэг ийм гурван үе шаттай байх нэ. Тэгэхээр энийг бол observation, rationalization, validation circle гэж нэрлэдэг юм байна. За мөн энэхүү одоо процессыг дараах байдлаар зурж олно. За энэ гэхдээ бол одоо юу гэдэг юм тийм ээ нөгөө grounded одоо модель гэдэг ч юм уу theoretical squall qualitative буюу чанарын судалгааны чиглэл рүү бол энэ
графиг бол таарахгүй. За илүү тийм одоо туршилт суурьтай quantity буюу тоон судалгаанд бол энэ л таарна гэдгийг бас би зохиж хэлэхэн зүйтэй баг. За тэгэхээр энийг дараах байдлаар процессын зураг зурх юм бол нэгдүгээр одоо үе шат бол exploration буюу нээж илрүүлэх үе шат юм аа. За энэ дотор бол юу яригддаг вэ гэхлээр энд бол судалгааны сэдэв сонгох, судалгааны асуултыг тодорхойлох, за судлагчсан байдлыг судлах, за мөн өмнөх онол арга зүйтэй холбох ийм үе шатыг exploration гэдэг үе шатаар ангилж хэлж болно. За энэ бол нөгөө circle-ийн маань өмнөх график-ийн маань энэ observation-тэй бол ер нь бол агаар нэг ижил гэж ойлгож олно. За үүний дараа нэгэн сэдвээ сонгоод судалгааны асуултаа гаргаад хангалттай background information мэдээллийг авсны дараа бол хоёрдугаар үе шатыг бол хийх шаардлагатай байдаг. За энэ дээр бол нэгсэндөө төлөвлөнө гэсэн тухайн судалгаа хийх дизайн загварыг гаргаж ирж байгаа. Тэгэхээр бид бүхний алдаад байдаг би магистр докторийн оюутнуудаа ажиглаад байхад хамгийн их алдаад байдаг хэсэг маань бол бид энэ хоёр дахь буюу төлөвлөх хэсгийг ерөнхийдөө орхиод байдаг тал та. Ерөнхийдөө л судалгааны асуулт сэдвээ сонгоод л тэгээл одоо судалгаа хийх ажил руугаа орчих гээд байдаг ийм дутагдaltaй тал уусаа ажиглагдаад байдаг юм. Тэгэхээр энэ хоёрдугаар үе шат нь бид бүхэн тухайн судалгааныхаа арга аргачлалыг ялангуяа яг судалгааныхаа асуултыг хариуг олж болох тэр зөв тохиромжтой арга аргачлалыг сонгох тийм ээ. За мөн төвөрлөлт хийх. За одоо хинээс ямар бүлгээс судалгаа авах вэ гэдэг ч юм уу. За мөн одоо нэлээд нарийн үйл ажиллагааны одоо төлөвлөгөө болгож бичих энэ хэсэг бол ордог юм байнамаа. Тэгэхээр энэ хоёрдугаар хэсгийн дараа бид бүхний мэдэх нөгөө research proposal гэдэг хэсэг маань бол гардаг тийм ээ. Нэгсэндээ судалгааны ажлын ерөнхий төлөвлөгөө гардаг байна. Тэгэхээр энэ төлөвлөгөөг бол гадны одоо ихтэй сургуулиуд бол маш өндөр ач холбогдол энэ дээр бол өгдөгийг та бүхэн бол мэдэх байх. Ийм proposal-тай байж байж бид одоо юу гэдгийг эрдэм шинжилгээний төсөл хөтөлбөрт одоо татаж чадах эсвэл грант олж авах. За магадгүй тэтгэлэгтэйгээр доктор одоо түүний одоо тийм ээ агшин төвчний сургалтанд тэтгэлэгтэйгээр хамрагдах боломж бол яг энэ хоёрдугаар үе шатны дараа гардаг гэдэг та бүхэн мэдэх байхаа. За энэ 3 дугаар үе шат бол энэ нөгөө validation circle-тэй бол адилхан энэ яг судалгаа хийдэг үе шат байгаа тийм ээ. За энэ дээр бол мэдээж тухайн туршилтыг эхний байдлаар pilot хийж үзэх, дата мэдээллийг бол цуглуулах, за тэн дээр дүн шинжилгээ хийх, статистикийн тооцоо хийх гэх мэтэр энд олон зүйл одоо хийгдэх ёстой болно. За ингээд 3 дугаар үе шатны дараа бол бидний мэдэх research report буюу за энэ бол олон хэлбэртэй байж болно тийм ээ. Dissertation report, өгүүлэл, эрдэм шинжилгээний хурлын тохимол гэх мэт ямар нэгэн байдлаар бичгийн хэлбэр лөө одоо хөрүүлж байгаа хэлбэр гэж ойлгож болох юм аа. За тэгэхээр бид энэхүү энэ удаагийн одоо зохион байгуулж байгаа сургалтаа бол 3 өдрөөр зохион байгуулж байгаа тийм ээ. Тэгэхээр та бүхэн бол өнөөдрийн сургалт бол ялангуяа exploration гэдэг хэсгийг та бүхэнд ярихаар бол бэлтгэсэн байгаа. Судалгааны асуулт судлагдсан байдалтай холбоотой тэр чухал ойлголтуудыг та бүхэнд сэргээн санах одоо нэмэлтээр өгөхөөр зорьсон байна. За 2 дугаар өдрийн сургалт маань бол яг энэ research design болон энэ research execution хэсгийг бол хамтд нь ерөнхийдөө батсан байгаа. Энд бол тухайн судалгааны асуултыг одоо зөв хариулж болох арга аргачлалыг сонгох талаар за мөн одоо шаардлагатай одоо статистикийн тооцоог сонгох талаар бол маргаашийн хилцүүлэг дээр бол өгөх болно сургалтын дээр. За 3 дахь өдрийн сургалт бол яг энэ одоо эрдэм шинжилгээний өгүүллийг бичиж хэвлүүлэх чиглэл рүүгээ бол мэдээллийг та бүхэнд хүргэх болох нэ. За тэгэхээр 1-р үе шат гэдэг дээр хамгийн чухал зүйл бол энэ судалгааны асуултыг хэрхэн тодорхойлох вэ гэдэг энэ л ганц одоо асуудлыг шийдэх гэж байдаг гэсэн үг. Нэгсэндөө би юуг судлах юм, ямар учраас судлах юм, яг ямар асуултанд хариулт олоод байна вэ гэдгийг ихний exploration үе шатанд бол одоо чухлаар авч үздэг байна. За гэхдээ энд бол хит хитэн 3 одоо зүйл байдаг гэж судалгааны асуултаас өмнө одоо бас 2 зүйл байдаг бахна. За мэдээж сайн судалгааны асуултыг тодорхойлохын тулд та бүхэн тухайн асуултын хүрээнд сэдвийн хүрээнд өмнөх судлаачд маань яг юуг нь мэдэж байгаа юм бэ? Ямар хэсгийг нь одоо судалцсан бэ? Ямар нь одоо судлагдаагаа үлдсэн юм бэ гэдэг тэр судлагдсан байдлын судалгааг маш чанартай хийх шаардлагатай болдог энэхүү одоо үе шат нь тийм ээ. За мөн энэ үе шат нь бас нэг чухал зүйл бол
Тухайн судлаач хүн өөрийнхөө бас хүсэл эрмэлзэл, сонирхол, амьдралын одоо туршлага тийм ээ. Тэр зүйлийг бас энэ судалгааны асуултаа тодорхойлохдоо, сэдвээ сонгохдоо маш сайнаар одоо суулгаж өгөх шаардлагатай байна. А ингэснээрээ илүү чанартай, илүү бүтээмжтэй судалгааны асуулт бол эндээс гардаг юм аа. Манайханд бас нэг алдаад байдаг зүйл ажиглагдаад байдаг. За нөгөө магистр, докторийн оюутнууд маань гэдэг ч юм уу, эсвэл одоо залуу багш нар маань судалгаагаа хийх гэж сэдвээ одоо сонгож байгаа. А гэтэл өөрийнх нь одоо сонирхолд ямар ч одоо хамааралгүй байдлаар ер нь зөвлөх багш нь одоо томилоод өгсөн ийм сэдвүүд дээр ажилладаг. За эндээс бол үр бүтээмжгүй судалгаа гардаг, үр бүтээмжгүй сонирхолгүй судалгааны асуулт гардаг гэдгийг бас энд хэлэх нь зүг баха. За хоёрдугаар үе шатанд бол research design буюу төлөвлөнө гэж одоо яриад байгаа тийм ээ. Тэгэхээр энд бол ерөөсө гол хэмжигдэхүүн маань юу юм, сэдвийн гол судлагдхүүн маань юу юм, за цаашид судалгааны асуултаа би хэрхэн бүр илүү нарийн гаргах боломжтой вэ гэдгийг тодорхойлох ийм үе шат байдаг. За мөн одоо ямар одоо датаг цуглуулах уу, хинээс цуглуулах уу, туршилт тавих уугүй юу, асуулгын арга авах уу гэх мэтээр олон одоо зүйлийг энд бол бодож төлөвлөж ингэж хийдэг байгаа. За тэгэхээр судлаач хүн бол дан ганцаараа энэ зүйлийг бол төлөвлөх гэдэг бол бас өрөөсгөл байдаг. За энэ төлөвлөгөөний үе шатанд аль болох олон талуудыг оролцуулах, за зөвлөх багшигаа гэдэг ч юм уу, эсвэл хамт олныгоо лабораторийн одоо бусад багийн одоо гишүүдээ, за магадгүй өөр гадны экспертүүдээс судлаач хүн тэр болгоны саналыг бол сонсох ийм шаардлага тулгардаг. За энэ саналыг сайн сонссноро илүү одоо тийм бүтээмжтэй судалгааны ажлыг одоо хийхээсээ өмнө төлөвлөдөг ийм үе байх нэ. Тэгэхээр бид бүхэн бол төлөвлөлтгүйгээр ямар нэгэн байдлаар судалгааг амжилттай хийнэ гэдэг бол бас жоохон учир дутагдaltaй гэдгийг бол ойлгох нь зүйтэй хаа. За 3 дугаар үе шат бол яг л одоо бидний хийж чаддаг тийм ээ, датагаа цуглуулдаг, анализ, дүн шинжилгээ хийдэг. За магадгүй энэ дээр судалгааны ажлын одоо үр дүнгээ танилцуулдаг, репорт хийгддэг ийм үе шат байгаа. За энэ дээр бол би нэг их ач холбогдол өгж бол ярихгүй гэж бодож байна. За гэхдээ энэ үе шатыг хийж байхдаа судлаач хүн дараах асуултуудыг өөрөөсөө бол асууж явах шаардлагатай. Нэг. За тэгэхээр эхний асуулт бол би одоо өөрийнхөө одоо цуглуулсан датан дээр тийм ээ, яг тэр дата анализийн яг статистикийн зөв одоо тэр арга аргачлалыг хэрэглэж чадуу. За өөр одоо энэ жишээ нь чанарын судалгааны арга дээр бол тийм ээ, би энэ судалгааны дүгнэлтээ гаргахдаа одоо чанарын судалгааны зөв арга зүг ашиглаж чадвау гэдэг энэ асуултыг өөрөөсөө нэгдүгээр тавих шаардлагатай болдог. За хоёрдугаарт судалгаанаас гарсан үр дүн маань үнэхээр шинэлэг үр дүн мөн үү гэдгийг дахин дахин судлаач хүмүүс өөрөөсөө асуух шаардлагатай. За мөн одоо цаашид судалгааны ажлаа үргэлжлүүлэх шаардлагатай юу нь дутагдaltaй байна вэ гэх мэтэр энэ асуултуудыг асууснараа ахиж судалгааны ажлаа шинчлэх шаардлагатай эсхийг одоо цааш одоо бичвэрлүү орхосоо өмнө хийдэг юмаа гэсэн үг юм.